Уг нь бид 100-ны ловер хэмээх нэрийн дор цуврал 6 нэвтрүүлэг бэлтгэсэн боловч өнөөдөр үзүүлэх гэж буй энэ дугаар маань сүүлчийнхэн ч байж магадгүй нөхцөл байдал бүрдчих шиг боллоо. Монгол Улсын ерөнхийлөгчийн тамгын газрын дарга баяраас ерөнхий сайд амар жаргалын нэр дээр нэгэн албан тоод ирүүлсэн хэсэг сэтгүүлчид бидний өөрсдийн санаачилгаараа бэлтгэн төлөвлөж буй энэхүү нэвтрүүлгийг балмууд үйл ажиллагаа гэж нэрлээд ямар нэг арга хэмжээ авч өгөхийг ерөнхий сайдаас хүсжээ. Тэгэхээр ямар нэг арга хэмжээ гэдэг нь ямар утгатай үг болохыг үзэгч та бас шууд ойлгосон байх. Уг нь энэхүү 100-ны ловер шилдэг ловер нэвтрүүлэг цуврал маань Монгол Улсын ерөнхийлөгчийн тухай биш харин Эрдэнэ концерн улсын үйлдвэрийн газрыг хэрхэн хууль бусаар хувийн өмчлөж шилжүүлэн хувьчилж авсан. Улмаар 2 сая гаруй хүнийг засаг төртөн зад ловертсан хэргийн тухай сүүлийн хэдэн жил дөрөвдөх засаглал болсон хэвлэл мэдээллийн хэрэгслээр бичигдэж байсан бүхий л материалууд мөн төр засгийн болон тухайлбал төрийн эмчийн хороо, хууль зүйн яам, татрын ерөнхий газар, гайлийн ерөнхий газар, сангийн яам, улсын мөрдөн байцаах газар, цагдаагийн ерөнхий газрын эдийн засгийн гэмт хэрэгтээ тэмцэх хэлтсэрийг хууль хяналтын байгууллагаас тус байгууллага дээр он дараалан удаа дараа хийсэн шалгалтуудаар илэрсэн ноцтой баримтуудыг цуглуулan боловсруулж нэгтгэсэн нэвтрүүлэг үлээ. За гэтэл үүнд өөр хэн ч биш. Жохом яагаад Монгол Улсын ерөнхийлөгчийн тамгын газар тэгтлээ хэмзэглээд байгаагийн учрыг бид одоохондоо ойлгохгүй байна л да. Тэгэхээр одоохондоо бид ерөнхийлөгч баг бандын нэрийг энэхүү 6 цуврал нэвтрүүлэхдээ түүний мөрийн хөтөлбөр 100-ны манлаа шалгаруулах тухай тусгагдсныг дэмжин хэвжүүлж байгаа гэдгээс өөрөө дуурайгүй байгаа юм а. Магадгүй одоо дараагийн нэвтрүүлэгт ерөнхийлөгч баг бандын нэр зарим нэг талаар дурддагдана гэдгийг урьдчилан мэдчихэд ямар ч аргаар болов олон нийтэд цацагдахаас өмнө болиулах хэрэгтэй хэмээн болгоомжилж байж магадгүй юм. Өчигдөр үдээс хойш тэд ерөнхий сайдад хандан албан тоод илгээсэн бол өнөөдөр өглөө арилжааны хэлбэрийн хамтарсан чөлөө телевиз болох Eagle телевизийн удирдлагыг ирж уулзах хүсэлт тавьсан байна. За тэд уулзах зорилгоо тус телевизийн үйл ажиллагаатай хувийн журмаар танилцах гэсэн хэмээн тайлбарласан. Уг нь тус телевиз Монгол Улсад нэвтрүүлгээ бэлтгэж эхлээд 5 жил гаруй болж байгаа боловч Гівгэнт ерөнхийлөгчийн тамгын газрынхны зүгээс хувийн журмаар танилцах шаардлагатай болсны учир удахгүй тодорхой болох үзье. Тэгэхээр нэгэн төрийн өмчөөс идэж ашигласан мөнгөний тоо хэмжээ, за лоороо хэрэгжүүлсэн арга тактик, за үүний эсрэг өрнөсөн шудраг тэмцэл, түүнд оролцсон албан тушаалтнуудын зэрэг зэндаа гэдэл аль ч талаас нь авч үзсэн Эрдэнэ концерн улсын үйлдвэрийн газрын хууль бусаар хувийн өмчлөж шилжүүлсэн явдал бол яа харахгүй нийт улс орны хамарсан шинжтэй асуудал гэж бид үзээд энэхүү нэвтрүүлгийг бэлтгэхэд улс орон дээр цацагддаг цорын ганц суулгах үндэсний телевизийг хамтран ажиллахыг хүссэн юм а. Хэвлэл мэдээллийн эрхчлөөний тухай хуулиар засгийн газрын хэрэгжүүлэгч агентлагийн статусаа алдаад бараг жил гаруй болж байгаа олон нийтийн болчихсон энэ сувг харин сэтгүүлчид биднийг Монгол Улсын үндсэн хууль болоод бусад холбогдох хууль тогтоомжуудаар баталгаажчихсан үг хэлэх үзэл бодлоо чөлөөтэй илэрхийлэх эрхийнхээ дагуу энэхүү цуврал нэвтрүүлгийг зориглон хийж олон түмэнд хүрэхэд мэргэжил зорилго нэгтийн хувьд цаг гарган өгч тусалж байгаад бид баярлаж талархснаа илэрхийлж байна. Үзэгчч бас нийгэмд ам бүхтэйгээр нүүрлэж цаашид тос дотроосоо өтөх мэтээр нийгмийг ялцралд оруулж болзошгүй муу мухай явдлуудын талаар цэгцтэй мэдээлэл авч өөрсдийн бодитод үнэлтэд их бололцоог олж байгаадаа сэтгэл ханамжтай байж үндэсний телевизийн сувгийнханд мөн талархаж суугаа үзье. За мөн түүнчлэн энэхүү цуврал нэвтрүүлгийг бэлтгэхэд бидний техник хэрэгслийг түрээслүүлэн ашиглуулж дэмжлэг үзүүлсэн арилжааны сувг болох Eagle телевизийн талархлаа илэрхийлэх нь зөв байх. Баярлалаа. Гэвч хэдийгээр засгийн газар үндэсний телевизийг телевизийг засгийн газар шууд удирддаггүй ч үндэсний телевизийн сувгийнхан маань ерөнхийлөгчийн тамгын газраас ирүүлсэн дээрх сануулгын үр дүнд төрийнхөө тэргүүний шаардлагыг төрт ёсны уламжлалаа хүндэтгэн аргагүй эрхэнд биелүүлж 5 дахь дугаараас эхлэн нэвтрүүлэхээс татгалзаж болзошгүй боллоо. Энэхүү эрдэнтийн талаар дуурсан жирийн сэтгүүлчээс эхлээд засгийн газарч төрийн түвшээлж тэр ч бодхоо хууль тогтоо хамгийн дээд байгууллага болсон улсын хурлын ч гэсэн Монгол Улсын ерөнхийлөгчийн зүгээс буруу шаасан мэдэгдэл илгээлт гардаж авдаг нь бараг л зүй ёсны үзэгдэл болж байх шиг байна. Тэгэхээр юмыг мэдхээр бидний хувьд ч гэсэн байдал юм болдог юм а ч гэсэн бид эхний 4 цувралыг маань хүмүүст хүрэхэд иргэний эр зориг гарган туссан явдалд нь үндэсний телевизэн болон Eagle телевизээр хамт олон. За мөн сүүлийн хэдэн жил энэ сэдвээр бичиж олон түүний сонголт хүрэхээр зүтгэл гаргасаар ирсэн нийт сэтгүүлчид хэвлэл мэдээллийн байгууллагуудад бүтэн 4 үчиг үл жилээрхэн байн сууж хамт өнгөрөөсөн нийт үзэгчдийнхээ өмнөөс гүн талархал илэрхийлье. За ингээд урт оршлоо зогсоон нэвтрүүлэгтээ орё да. Бид хүнийг ямар нэгэн гавьяа шагнал тодорхойлохдоо 10 хуруу тэгшим шиг л магтдаг. Гэвч үнэн чанартай мэдээж зөрчил дутагдaltaй л хүн байдаг шүү дээ. Үүний нэг адил сэтгүүлчид бид нэгэн чимийг нөгөө талаас нь харж санал асуулга явуулсан болохоор тэрэл журмаар энэ нэвтрүүлгийг бэлтгэж байгаа. Эрдэнэ төлөвлөрийг хэдэн жил удирдах сайн сайхан ажиллаж байсныг нь бид тэртээ тэргүй мэдэж төр засагч шагнал урамшлынхаа хамгийн дээдийг нэгэнтэй хайрлажчихсан. Тийм болохоор уг нь сайн хүн л дээ гэж дахин уучлахгүйгээр
зөвхөн зөрчил дутагдлынх нь хэрээс хэтэрсэн явдыг баримтаар үзүүлж байгааг үзэгч та охин болгоно үзье. Гэхдээ бид хүн бүхэнд байдаг жирийн нэг зөрчлийн тухай биш, харин түүний хэрхэн хэрээс хэтэрсэн тухай, бүр зүүнний луураар шалгарах хүртлээр дамжирсан тухай ярьж байна. Энэхүү зөрчил дутагдлын жагсаалтыг Эрдэнэт ганцаарнаас тухайн үед Монгол Улсын ерөнхийлөгч их хурлын дарга, ерөнхий сайдын үүргүүлэгч, ерөнхий прокурор, цагдаагийн ерөнхий газрын дарга нарт одоогоос жил хагасын өмнө хөрвүүлж байсан нэгэн албан танилцуулгаас иш татан үргэлжлүүлье. Уг танилцуулгад ноён отхон бэлэг хуучин улсын байсан Эрдэнэт ганцаарны ерөнхийлөгч байхдаа 1995 онд өөрөө гарган баталж байсан нэгэн протоколоос иш татжээ. Тэрээр Эрдэнэт ганцаар нь улсын үйлдвэрийн газар Монгол улсын хуулийн дагуу Эрдэнэт ганцаар нь хязгаарлагдмал хариуцлагатай компани болон зохион байгуулагдсан тул хуучин Эрдэнэт ганцаарны нэр хүндийг гадаад дотоодод ялангуяа гадаадад хэвээр хадгалж санхүү эдийн засгийн зохих хэмжээний потенциалтайгаар авч явахын тулд хуучин улсын байсан Эрдэнэт ганцаарны мөнгөн хөрөнгийг шинээр үүсгэн байгуулагдсан Эрдэнэт ганцаар нь хязгаарлагдмал хариуцлагатай компанид төр эзэмшүүлэх тухай өөрийн гаргасан протоколоо хэрэгжүүлж уг мөнгнөөс 10 сая төгрөгийг Эрдэнэт ганцаар нь хязгаарлагдмал хариуцлагатай компанийн дөрвийн санг бүрдүүлэхэд төр оруулснаа хүлээжээ. Мөн танилцуулгад Эрдэнэтийн тухай шуугаа нилээд гарах болсон учраас 1997 онд Эрдэнэт үйлдвэр уг ганцаарнаас гарах хүсэлт тавьж гарсан гинэ. Ингээд өнөөх төр оруулсан мөнгийг нь буцаан түлж өөрсдийгөө Эрдэнэт уулын үйлдвэртэй тооцоогүй болсон гэжээ. Ингэж тэрээр энэхүү албан танилцуулгаараа улсын хөрөнгөнөөс зээл аван хувийн компани байгуулснаа хүлээн зөвшөөрсөн байна. Асуудлыг нэг их мушгаад байлгүй энэхүү албан танилцуулгад урьдчилан одоо нэгэнт тооцоогүй болсон юм бол Эрдэнэт ганцаарны тухай ярихад түрүү зогсож Эрдэнэт үйлдвэрийг тойрсон эдэж ашигласан байж болзошгүй явдлуудын талаар ярив. Одоо танилцуулах баримтуудыг би нэг их сайндаа олоод цуглуулчихсан юм биш. Үзэг нэгт нөхдүүд маань өөрсдийнхөө шугамар цөмхөн баримт олж, армаг тарамгын таамаглал дэвшүүлэн, өөрсдийнхөө эрхлэн гаргадаг сонин хэвлэл тухайн үедээ нийтлүүлж байсан сонины шарлсан хуудсууд, хамтарсан үйлдвэрүүдийн хянан шалгах зөвлөлийн Орос Монголын хамтарсан шалгалтын акт болон бусад хөдөлшгүй баримтууд. Эрдэнэт үйлдвэрээ бусад мөнгөн зардал гэсэн ерөнхий үзүүлэлтээр 5 тэрбум 351 сая төгрөгийн илүү зардал гаргасан. Саяхан явагдсан хамтарсан үйлдвэрийн хэн шалгах комиссийн шалгалтаар тодорхойлсон юм билээ. Үүнээс бодит гүйцэтгэлийн хэмжээнд харьцуулсан зардлын төлөвлөгөөнөөс цэхийн зардалд 346 сая, үйлчилгээний зардалд 3 тэрбум 46 сая гэх мэт байгаажээ. Үйлчилгээний зардал гэдэг нь болохгүй зарлага хамж аваачаад жигчгдэг бараг л хогийн хүүдэтэй төстэй статья бөгөөд тэр нь цаана жухам юунд яаж зарцуулагдсан болохыг хэр орхитвол мэдхийн аргагүй. 1999 оны 4-р сарын 3-наас 4-нд шилжигшин Эрдэнэтийн уулын баяжуулах үйлдвэрийн 3 том агуулга гэмтхэн шатаж улсад их хэмжээний хохирол учирлаа. Орой 22 цаг 10 минутын орчимд гал гарч галынхан 4 минутын дараа ирсэн боловч өглөө 5 цагийн үед л төмрийг арай хийж унтраажээ. Хохирлын хэмжээ одоогоор наад зах нь 2 тэрбум төгрөг гэж үзэж байна. Урд нь ГОК-ийн санхүүгийн бодлооныг далдлах гэж янз бүрийн аргаар оролдож байсан бөгөөд ГОК-ийн шинэ удирдлага ажил авахаас өрсөж машинаар бичиг баримт аваачиж шатааж устгасан явдал гарч байсан бол одоо ил цагаандаа гарч байшин савтай нь эд хөрөнгөтэй шатааж устгах болоо юу гэх олонний үгийг ч анхаарахгүй байх аргагүй. Улсын хөрөнгөнөөс эдчихсэн хин нэгний уул мөрөө баллах гэсэн башир аргал битгий байгаасай. Өнгөрсөн оны хавар ГОК-ийн касс ухсан хэрэг мөн л баяр ёслол амралтын өдрийг тааруулж гарсан. Агуулга дэлбэлсэн энэ ноцтой хэрэг мөн л амралтын өдөр хагас сайны орой буюу нэм гараг чилжих шүн гарсныг мөн л анхаарахгүй өнгөрч боломгүй. Нөгөө талаар шинээр томилогдсон удирдлагууд санхүүгийн сахилга батыг чангатхан мөнгө угаах замыг хааж байгаад дургуутсан дунд шатны ажилтнуудыг үүнд хардах үндслэл бий. Санхүүгийн бичиг баримтаа цэгцэлж агуулгах складанд байгаа материал тоногдох хөрөмжөө тоолж эхлэхдээ давхцаж энэ гал гарсан нь зохион байгуулалттай байх магадлалыг улам ихсгэж байгаамаа. Эрдэнэт үйлдвэр 1998 онд 435 мянган тонн зэсийн бажимал гаргах айл юм а. Үүнээс Glencore компанид 230 орчим мянган тонныг нийлүүлэхээр нийт 3 гэрээтэй ажиллаж байгаа. Трафигурад 73 мянган тонныг өгнө. Капитал ресурсэд 100 мянга, Марк Ричэд 50 мянган тонныг ачуулах гэрээтэй. Эдгээр дөрвөн компанид нийтдээ 450 мянга орчим тонн зэсийн бажимал очихжээ. Энэ Эрдэнэтийн энэ жилийн нийт гаргах баяжмлын хэмжээнээс илүү юм аа.
Дээр хэдэн компаниг түүгээр бат холбоотой түншүүд гэж бизнесийн хүрээнийхэн ярьдаг юм байна. Энд яригдээд байгаа Mark Rich компани нь Америк нэгдсэн улсад хууль зөрчиж үйл ажиллагаагаа явуулах эрхийг асуулаад саяхан өөр улсад бүртгэлтэйгээр дахин гарч ирсэн компанич. Эдгээр компани манай Эрдэнэттэй зүгээр нэг түншлээ зогсохгүй хөөрхөн ивэдэг бололтой. 1997 онд Эрдэнэтэд Capital Resources, Trafigura, Glencore, Mark Rich нийлээд нийт 30 сая Америк доллар зээлдүүлжээ. Энэ тоо Эрдэнэтийн нийт гадаад зээлийн 60-40%-ийг эзэлнэ. Mark Rich-ээс авсан 5 саяын 2.5 саяыг Хотч банкнд барьцаалуулсан зэрэг уг зээлийн зарцуулалтын талаар энд өгүүлэхийг зорьсонгүй. Хотч банк нь Эрдэнэт үйлдвэр Эрдэнэт концерн хязгаарлалтмал хариуцлагатай компани санхүүгийн бүх үйлдэлийг гардан хийдэг. Тэдний талаарх баримтыг төрийн зохих дээд байгууллагаас тас нуудаг төмөг шүүгээ улсан талаарч дэлгэрүүлж ярих гэсэнгүй. Явсаар 30 сая Америк долларын зээлийг нь авчихсан садан 4 түншид 40 сая Америк долларт эргэн төлөх нэгууртайгаал хэлэх гэсэн юм. Гэхдээ чамгүй тоогоор илэрхийлэгдэх үр хүүгийн өрөнд Эрдэнэт үйлдвэр чаддгаараа баяжмлал ачуулж таарна. Энэ үднээс харвал Эрдэнэт бан хойшод нэг хэсэгтээ 8 хийж ашиг олохоос өрөө цайруулж үнгүй баяжмлал ачуулсаар байх юм. Зарим компанитай байгуулсан гэрээ нь ор тас тасалдаад байхад Glencore-ийн болохоор өч 40% давж биелээд байдаг ажээ. Энд ямар гэж чөтгөрийн гурвалжин шүглсэнийг жирийн сурвалжлагч хэрхэн тайлж унших вүлээ. 1996 оны намар Эрдэнэтийн тухай шуугиж эхлэх ах үзэгт Отгон бэлэг захирлыг Лондонгоос ирэхэд нь ухтан уулзжээ. Тэр ярилцлага өгөхөөс эрсэ татгалцсан ч хэд гурван үг дуугарч хоёр зүйлийг ярилцлагад оруулахгүйгээр тохиролцсны нэг нь хэрвээ надаар их оролдвол Эрдэнэтийн экспорт сүмбэр бол нурах шиг аюултай болно шүү гэсэн утгатай үг байлаа. Эдгүү түүнийг эргэн бодохноо их утгатай юм хэлсэн байж магадгүй. Өөрөөр хэлбэл баяжмлын экспортыг хувийн найртай цөөхөн түншийнхээ гарт хийчихсэн. Тэднийг зогсоочход л баяжмлын борлуулалт унана гэсэн санаа арай байгаагүй баймаараа. Эрдэнэт үйлдвэрийн гадаад түншүүдэд өгөөд алдсан мөнгөний дүнг жагсаах гэж оролдвол 1996 оны 12 дугаар сарын 1-ний байдлаар Эрдэнэтэй хамтарсан үйлдвэрийн гадаадын харилцагч түншүүдэд өгөөд алдсан томоохон авлагууд дараах байдалтай байжээ. Үүнд Казахстаны Балхаш Мис компанид ачуулсан 12.8 сая Америк доллартай тэнцэх зэсийн баяжмлын төлбөр. Оросын холбооны улсын Vega Continental гэдэг үйлдвэртэй шилжүүлсэн 239 сая Америк доллар. Худалдаа эрхэлсэн орлогч захирал зоригтой Оросын холбооны улсын Няман гэдэг компаниас нефтийн бүтээгдэхүүн авна гэж 4.3 сая Америк доллар шилжүүлээд шатхуунаач авч чадалгүй алдсан. KOMK гэдэг компанид ачуулсан зэсийн баяжмлын төлбөр болох 6.8 сая Америк доллар. KMEZ компанид ачуулсан зэсийн баяжмлын төлбөр болох 695.8 мянган Америк доллар. OEM компанид ачуулсан зэсийн баяжмлын төлбөр болох 669 сая Америк доллар. Отгон бэлэг захирал Оросын холбооны улсын гişтимийн зэс хайлуулах үйлдвэрийн хувьцааг авахар хамтарсан үйлдвэрийн зөвлөлийн шийдвэргүйгээр 1996 онд 10.5 сая Америк доллар шилжүүлж алдсан бөгөөд үнэ хүртэл нэгч төгрөгийн ноогдол ашиг аваагүй гэх мэт. Отгон бэлэг захирал зөвхөн гадаад талдаа ингэж учраа олохгүй мөнгөнсөн биш. Дотооддоо мөн туйлын бодлянтай зөрчилтэй үйл ажиллагаа явуулсаар иржээ. Тухайлбал Бүтлмуутай хэлэлцээр хийсний үр дүнд 1994 онд Шанд компанид 40 мянган Америк доллар өгөөд алдсан. Ундрал компаниас 1995 онд ноолуур авах гэрээ байгуулж түүнийхээ дагуу мөнгө шилжүүлээд 3 сая төгрөгийн алдагдалд орсон. Гурвал гэдэг компанитай 1995 онд мөн ноолуурын 8 хийх гэрээ байгуулж 64 мянган Америк доллар шилжүүлээд алдсан. 1994 онд ардын эрх сонинд цаасны мөнгө гэж 10.9 сая төгрөг шилжүүлсэн. 1995 оны 1-р сарын 25-нд тухайн үед ардын эрх сонины эрхлэгч байсан Балдоржийн нэрийн өмнөөс Хятадын компанид 80 мянган Америк доллар гуйвуулсан. 1995 оны 3-р сарын 13-нд мөн сонины нэрийн өмнөөс Хятад руу 132 мянган Америк доллар гуйвуулсан. Nature хязгаарлагдсан хариуцлагатай компаниас 241 сая төгрөгөө авч чадахгүй болсон гэх мэт. Үүн дээр нэмээд гадаадд авсан зээлийн тухайд гэвэл
Эрдэнэт концерн хязгаарлагдвал хариуцлагатай компани байгуулагдсан цагаас эхлээд гадаад дотоодын харилцагчтай улсын үйлдвэрийн газрын нэрээр үйл ажиллагаа явуулж байсан учраас тэд улсын үйлдвэрийн газартай харилцаж байна хэмээн төөрөгдөж байсныг нь ашиглан Эрдэнэт концерн хязгаарлагдвал хариуцлагатай компани нь гадаадаас их хэмжээний валютын зээл авч ашигласан бололтой. Үүнд 1995-ны 5-аас 10 дугаар саруудад Солонгосын Samsung компаниас 3 сая Америк доллар, 1995-ны 12 дугаар сард Японы Itochu Fuses 10 сая Америк доллар, 1996-ны 6 дугаар сард 3.5 сая Америк доллар, 1995-ны 12 дугаар сард Удган бэлгийн хувийн өмчгөх Эрдэм хамтарсан үйлдвэрийн нэрээр Японы Marubeni корпорациас 7 сая Америк доллар. Үүний тооцоог 1996-ны 9 дугаар сарын 3-нд Эрдэнэт үйлдвэр хийжээ. Эрдэнэт концерн хязгаарлагдвал хариуцлагатай компани тавьсан зээл төлбөр тооцоог уулын баяжуулах Эрдэнэт үйлдвэр өмнөөс нь хааж барагдуулах явдал түгээмэл болсон гэж үзэж болохоор болсон байна. Хамгийн сүүлчийн жишээхэд Удган бэлэг солигдохоос өмнөхөн буюу 1998 оны 100 Францын Credit Lyons банкнаас авсан 20 сая Америк долларын зээлийн 5 саяыг нь Эрдэнэт концерн хязгаарлагдвал хариуцлагатай компанид өгсөн байна. Зөвхөн зээлийг авсан үйлчилгээний шимтгэлд гэхтэл 513 мянган Америк доллар төлжээ. Зээлийн гэрээний нөхцөл ёсоор бүх хариуцлагыг Эрдэнэт үйлдвэр үүрнэ. Өөрөөр хэлбэл Удган бэлгийн хувийн гэх Эрдэнэт концерн хязгаарлагдмал хариуцлагатай компани авч ашигласан 5 сая Америк долларыг Эрдэнэт улсын үйлдвэрийн газар төлнө гэсэн үг. Дээр дурдсанчлан гадаадын зээлдүүлэгчд мөнгөө улсын үйлдвэрийн газарт өгсөн гэсэн ойлголттой байдаг ажээ. Ялангуяа Эрдэнэт концерн хязгаарлагдмал хариуцлагатай компанитай холбоотой үүссэн маргааны дараа өөрсдийн зээлийг улсын үйлдвэрийн газарт өгсөн болохоо Монгол улсын төрийн өмчийн хороонд аль биесээр мэдэгдэх болсон байна. Тухайлбал өнөөдөр Японы Itochu компани 13.5 сая Америк долларын зээлээ улсын үйлдвэрийн газраас нэхэж байна. Энд байр авсан дарга нарын хооронд ил үл харагдах нэгэн өрсөлдөөн явагддаг байна. Энэ нь бусдаас илүү өөрийнхөө амьдрах орчинг яаж тансаг болгох, хүний хэрэглээгүйг эдлэх гэсэн эх оронч далд тэмцэл ажээ. Худалдаа эрхэлсэн захирал Нямагинд 12 сая төгрөгийн үнэтэй бильярдын нэг ширээ байдаг тухай мөн Отгон бэлэг даргын байрны хаалганы нэг ширхэг шармал бариул нь 25 Америк долларын үнэтэй хэмээн тэнд ажиллаж байгаа барилгачид шагшиж байх жишээтэй. Үйлдвэрийн томчуул, цэх хилцийн албан тушаалтнууд, мэрэгчлээ дээшлүүлэх, дадлах хийх, туршлах судлах, хэл сурахаар Америк нэгдсэн улс, Япон, Австрали, Герман, Англи зэрэг өндөр хөгжилтэй орнуудад явна. Америк нэгдсэн улсад 3 сарын хугацаатай хэлний сургалтанд суралцах нэг даргад 35 мянган Америк доллар буюу 30 гаруй сая төгрөг зарцуулдаг. Тэд энэ мөнгөө бэлнээр авч очоод дундаас нь баггүй мөнгө унгана. Ийм маягаар өөрсдийнхөө төлөө 1997 онд сургалтын зардал гэгчид 8 тэрбум төгрөг төлөвлөж түүнийгээ идэж уугаад өрн таран болгосон байх. Мөнгийг дансаар зөвхтөөг арга ашиг багтаа баригдах нь амархан учраас хоцрогдож бараа материал авах өгөх явцад үн нэмж хасах журмаар иддэг зах зээлдээ тохирсон шин аргыг гарамга хэрэгжүүлэгч нь Гокулэ. Гокудын аргыг хэрэгжүүлэх үндэс дүшиц газар нь 2 том иж өрн хангамжийн бааз бий. Энэ өсөр том зогсолбор руу хугацаанд дуусахд өгсөн үн хямдарсан бараа вагоноор орно. Тэнд орсон бараа нь дэлгүүр, гуанз, цэцэрлэгүүдэд очихдоо Монголд байхгүй өндөр үнэтэй болно. Энэ дундаас хэдэн даргын халаас зузаарна. Ийм л журмаар сүүлийн 6 жилийг ард орхижээ. Гай хүшиг авбал бүх зардал нийлээд бөөний үнээр 1 кг нь 240 орчим төгрөгөөр орж ирдэг. Бүр их бол 180-д багтдаг. Жижиглэнгийн үнэ нь 400-аас дээш хизээч гардаггүй байсан цагаан будаа энд 600 тонн байсан гэж боддоо. Энэ асуудлыг хөндөж ажилчдын хоолны үн өндөр, гуан зарлага нөхгүй байгаа тухай ахлах тогооч нь Эрдэнэтийн телевизээр ярьслага өгснөөс болж засвар механикийн заводын гуанц татан буугдаж ажилчид нь халагдсанаар бусад амсуултай хүмүүст сургамж боллоо. 1 кг алмыг 1500-аар үнэлж аваад гүүхээ байхаар нь агталсан явдалч байдаг юм. Бас нэгэн баримт. Эрдэнэт үйлдвэрийн ерөнхий захирал Отгон бэлэг танаа гэсэн хаягтай нэгэн ил загтлыг танилцуулъя.
Сайн байна уу? Танд шинэ оны мэнд дэвшүүлье. 1998 оны 1-р сарын 5-нд болсон Эрдэнэ төлөвлөрийн инженер техникийн ажилчин Албан хаагчтай хийсэн уулзалт дээр таны хэлсэн үгийг анхааралтай сонсож ойлгон тэр чинийгээрээ талархаж суулаа. Үнтэй эд бараага юмтай этгээдэд хүчээр өгдөг гажиг үзэгдэл манай Монголд л байдаг тухай та шүүмжлэн ярьж байсан. Гэтэл ийм гажиг үзэгдэл Эрдэнэ төлөвлөрийн дотор он удаан жил оршин тогтнож ирсэн гэвэл гайхах хүн тэр болгон гарахгүй үзье. Үйлдвэрийн цэцэрлэгүүдийн хүнсний хэрэгцээг худалдаа хөдөө аж ахуйн цех махан бүтээгдэхүүнийг завууд хангадаг. Тэгвэл эдгээр газруудаас нийлүүлж байгаа хүнсний бүтээгдэхүүний үн зах зээлийн үнээс даруй 20-100 гаруй хувь илүү байдаг. Өөрөөр хэлбэл үйлдвэрийн цэцэрлэгүүд Эрдэнэ төлөвлөрийн цех хэсгүүдийн өндөр үнэтэй барааг борлуулдаг үндсэн зах зээл нь болсон гэхэд хэлсдэхгүй болов уу? Танд сонирн байх болов уу гэж зарим барааны үнийг хавсраглаа. Таныг хүндэтгэн ёсолсон 11-р цэцэрлэгийн яруу Оюун Бат. Зарим барааны үнийг харьцуулалт 1998 оны 1-р сарын байдлаар хоньны мах 1 кг зах зээлийн бөөний үн 600, нийлүүлэлтийн үн 900, зөрүү нь 50%. Ургамлын тос бөөний үн 1000, нийлүүлэлтийн үн 1800, зөрүү нь 80%. Цөцгийн тос килограмм нь бөөний үн 1600, нийлүүлэлтийн үн 3300, зөрүү нь 106%. Цагаан будаа килограмм нь зах зээлийн бөөний үн 330, нийлүүлэлтийн үн 500. Шар будаа килограмм нь 330, нийлүүлэлтийн үн 600, зөрүү нь 88%. Экстра давс ширхэг нь бөөний үн 280, нийлүүлэлтийн үн 390, зөрүү нь 40%. Гурил килограмм зах зээлийн бөөний үн 280, нийлүүлэлтийн үн 320, зөрүү нь 20%. Хуурай өндөг зах зээлийн үн килограмм 5500, нийлүүлэлтийн үн 8300, зөрүү нь 66%. Хуурай сүү килограмм зах зээлийн бөөний үн 2100, нийлүүлэлтийн үн 3000, зөрүү нь 43%. Мянга 1998 оны 8-р сард Монгол улсын Галийн ерөнхий газраас ноён нутхан бэлгээгээ захирал байх үеийн Эрдэнэ төлөвлөрийн гадаад худалдааны мэдээд шалгалт хийхэд нийт экспортын 32 гэрээний 98% буюу 30 гэрээнд үнэ тогтооход чухал шаардлагатай заалтууд тухайлбал цэсийн баяжмалд агуулгадж байгаа цэс болон мөнгөний хэмжээ, тэдгээрийн үн, цэсийг боловсруулах сэвэрлэхэд гаргах зардлын хөнгөлөлт, тургуул зэргийг тооцох хэмжээг бичгийн шухаар дарж арилгасан буюу хуулбарлан буулгахтай эдгээр тоог цаасаар халахлж Галийн байгууллагуудад өгч байжээ. Жишээлбэл 1997 оны 6 дугаар сарын 9-нд Чанжин Сифан химийн компанитай гэрээ байгуулахдаа тохиролцсон үнийг шохоод дарж 1 тонн молибдены баяжмалыг $3028 үнэлж Галийн мэдүүлгээр бүрдүүлдэхин ачуулсан байхад гэрээн дээр шохоод дарсан үнийг цаасныхын ард талаас харахад $3500 гэрээлсэн болох нь тод мэдэгдэж байна. 1998 оны 1-р сарын 24-нд Бээжин хотын өнгөтэй Metal Limited компанитай гэрээ байгуулахдаа 1 тонн молибдены баяжмалыг $3400 нийлүүлэхээр тохиролцсон боловч үүнийг шохоод дарж $2831 болгон үнэлээд Галийн мэдүүлгээр бүрдүүлдэхин ачуулжээ. Товарамтыг ингэж засварлан өөрчилдгийн учрыг асуусан хэн боловч бизнесийн нууц гэдэг 2%-гээр амаа таглуулдаг гэнэ. Эмэт үйлдэлүүд нь Галийн ерөнхий газраас хэрэг бүрдүүлдэж цагдаагийн байгууллагад шилжүүлсэн боловч мөрдөн байцаалтын явцад хэрэгсэхгүй болгоод Галийн газарт буцаасан байна. Мөн түүнчлэн Монгол улсын сангийн яам Галийн ерөнхий газрын судалгаа мэдээнээс үзвэл улсын хилээр зэсийн баяжмал гаргасан Галийн мэдүүлэг Эрдэнэ төлөвлөрөөс сангийн яамд өгсөн тодорхойлолт хоёрын зөрүү нь олон сая $. Болж байна. Галийн мэдүүлгээр Эрдэнэ төлөвлөр нь 1998 онд $268 сая $594 мянган үн бүхий баяжмал экспортлсон байна. Гэтэл тэд сангийн яамд экспортлсон баяжмалаас $89 сая $94 мянган дутуу үнэтэйгээр мэдээлжээ. Ийм маягаар 1995-аас 1997 онуудад сангийн яамд мэдээлсэн зэсийн баяжмалын үн жинхэнэ Галийн мэдүүлэг бүрдүүлсэний зөрүү нь үндсэндээ 200 тэрбум төгрөг төрж байна. Энэ их хөрөнгө ямар замаар хаашаа орсон мөн л одоохондоо бүрхэг байна. 200 тэрбум төгрөг гэдэг хичнээн их мөнгө болохыг үзэгч та төсөөлж байгаа биз ээ. Улсын их хурл энэ онд
үн цэнтэй гих говь НЭК худалдаа хөгжлийн банка зарна гэж тооцож баталсан үн 9 тэрбум төгрөг. Гэтэл 200 тэрбум гэдэг нь 22 ширхэг говь шиг үйлдвэр, НЭК шиг компани, худалдаа хөгжлийн банк шиг банкыг зарж олох мөнгө шүү дээ. Нэвтрүүлгийн цагт багтахгүй их материал, цалингаараа амьдардаг бидний толгойд багтахгүй их тоо, эдэд завсахыг хүсэгчдэд ариун туршлага болмоор олон сайхан аргуудын талаар тоймлон дуулгахад юм байна. Үүнээс ч илүү их зүйлийг үүнээс судлуучтай сонин аргаар эдэд завссан байх магадлалтай олон баримт та бүхэнд дуулдахгүй өнгөрхөн. Учир нь тэр бүхний материал аль хэдийн устгагдсан буюу нууцлагдсан. Өөрөөр хэлбэл дэлгээд тавих баримтаар тааруу байсан тул цаашид зохих байгууллагууд нь өөр өөрснийхөө шугамар шалгаж үзвэл зохилтой хэмээн үзэж дараах таамаглалуудын жагсаалтыг та бүхэнд Нягтлж учрыг нь тодруулах шаардлагатай мэдээллийн жагсаалт. 1998 оны 8 дугаар сарын 8-наас 9-ний амралтын өдрүүдэд санхүүгийн ихээхэн баримтын бичгийг нууцаар устгасан. 1996 онд Эрдэнэт үйлдвэрт төрийн өмчийн хороо, сангийн яам, хууль зүйн яам, татварын ерөнхий газрын хамтарсан шалгалт хийж байх үед санхүүгийн өрөөнд түүмэр гарсан. Үйлдвэрийн удирдлагуудад зориулан 3.8 тэрбум төгрөгөөр 42 ширхэг хувийн тоглог орон сууцны хороол барьжээ. Зөвхөн хорооллыг тойруулан татсан төмөр хашаанд 398 мянган Америк доллар зарцуулсан байна. 1996 онд Японы Иточу компаниас 10 сая долларын зээлийг зэсийн баяжмлаар барьцаалан зээлж, хувийн гэгдэж байгаа Эрдэнэт концерн хязгаарлагдмал хариуцлагатай компанида өгсөн. Эрдэнэт концерн хязгаарлагдмал хариуцлагатай компани уг мөнгийг Хотш банкны дөрмийн санд оруулж, уг банкнд засгийн газрын эзлэх хувийг 35% хүртэл бууруулж, банкны удирдлагад нөлөө бүхий болсон ба улмаар тэр мөнгөө эргүүлж уулын баяжуулах Эрдэнэт үйлдвэрт өндөр хүүтэй зээлдүүлэх замаар үйлдвэрийг хохироохын зэрэгцээ дундаас нь ашиг хүртдэг болсон. Оросын Строй Инвест барилгын компаниар засвар үйлчилгээ хийлгэсний төлбөр гэж 1.8 сая Америк доллар Америк нэгдсэн улс руу шилжүүлсэн. 1997 оны 12 дугаар сарын 29-нд Credit Lyonnais Rose Derivatives компаниас 20.5 сая Америк долларын зээл авсны 15 сая Америк долларыг нь үйлдвэрийн балансанд тусгаж, үлдэх 5.5 сая Америк долларыг нь хувийн гих Эрдэнэт концерн хязгаарлагдмал хариуцлагатай компанида шилжүүлсэн байна. Энэ зээлийг авсан үйлчилгээний зардалд гэгтэл 513 мянган Америк доллар төлсөн байна. Зээлийн гэрээний нөхцөл ёсоор энэ зээлийн бүх хариуцлагыг Эрдэнэт үйлдвэр хариуцна. Зөвлөлийн шийдвэрээс гадуур Чехийн Прага Alfa.com компанид 8 автобусны үн гэж 334,980 Америк доллар шилжүүлсэн. Бээжинд албан тасалгаа орон сууц худалдаж авахаар 584 мянган Америк доллар бэлнээр гаргаж авсан. Тухайн үеийн удирдлагууд хангалтын баазаа татан буулгах нэрээр 1 тэрбум орчим төгрөгийн бараа материалыг акталж үнийг нь бууруулан борлуулж завшилсан. 1994 онд 60 тонн түлш тээвэрлэлтийн явцад алга болсныг эрүүгийн хэрэг үүсгэлгүй орхиж зарлагдсан. Удирдах албан тушаалтнууд 1997 онд Чех улсаас нормон дууссан Кароса 731 маркийн 10 ширхэг автобусыг оруулж ирээд уулын баяжуулах Эрдэнэт үйлдвэрт 250 мянган доллараар худалдсан. Орлогч захирал Яма 1998 онд их хэмжээний актлагдсан цагаан будааг Оросоос 1 кг-ыг нь 100 төгрөгөөр бодон оруулж ирээд үйлдвэрт 1 кг-ыг нь 500 төгрөгөөр худалдсан. 1997 оны 6 дугаар сард 17 хайрцаг тесрэгдэг утас, 60 тонн гам бөмбөлөг, патрон 6 гэдэг тесрэг үдс их хэмжээгээр алга болсныг шалгалгүй орхисон. Улаан үддэх төлөөлөгчийн газрын дарга бүрөвдөрж үйлдвэрээс 600 сая төгрөг зээлж авснаа эргүүлж төлөөгүй. 1996 оны 8 дугаар сард Дулааны станцын хэсгийн дарга Сапачев 3 сая гаруй төгрөгийн бараа түүхэд нууцаар гаргаж худалдсан хэрэгтэй эрүүгийн ял эдэлж байгаад үйлдвэрийн хөрөнгөөр тус өрөх газарт халуун усны газар саун халаалтын зуух барьж өгсөний зэрэгцээ их хэмжээний доллар төлж хугацаанаас өмнө суллагдсан. 100 жилийн урт цовруул нэвтрүүлгийн 4 дахь дугаар өгөөр өндөрлөж байна. Нэвтрүүлгийн ихэнх хэлсэнчлэн ерөнхийлөгчийн тамгын газраас засгийн газраас үндэсний телевизэд гихчлэн шат дамжин өөрөгцөөр хүчтний өмнө хүчгүй үлгэрээр хамтран ажиллах тохирооноосоо үндэсний сувг маань яцхуулчихвал бид энэ нэвтрүүлгээр ахин уулзахгүй ч байж магадгүй. Сүүлд гарсан хууль нь илүү хүчтэйгээр үйлчлэгийг санаж хэвлэлийн эрхчлөөний хуулиа дагвал үндэсний телевизэд засгийн газрын шаардлагын хариуд уучлаарай бид таны хэрэгжүүлэгч агентлаг биш болсон та надад өөрөг даалгавар өгөх эрэхгүй гэд хэлчихэж дөнгөл бид дараагийнхаа нэвтрүүлгээр ахин уулзах болно. За юутаач аль нь ч байлаа гэсэн амны бэлгээр дараагийн нэвтрүүлгээр дахин уулзъя гэж өрөө. Түр баяртай.
Сайн байцгаана уу? Хэвлээд ороо байгаа зэсийн арвин их нөөцөөрөө та бидний хин хэнийг 20 гаруй жил тэжээж байгаа. Цаашид 60-70 жил тэжээх уулын баяжуулах Эрдэнэт үйлдвэрийг бүрэлдэхүүндээ 10% оролцоотойгоор багтаасан Эрдэнэт концерн улсын үйлдвэрийн газрыг үндсэн өрөнгөндөө ердөө ганцхан ширхэг ВАЗ-469 машинтай инженер гэдэг компани хэрхэн луурдж авсан хийгээд Эрдэнэтийг тойрсон олон арван идэж ашигласан хууль бус байх магадлалтай явдлуудын талаарх цуврал нэвтрүүлгийнхээ 5 дахь дугаарыг эхэлж байна. Өмнөх дугааруудад дэлгэрэнгүй тайлбарласанчлан Хөдөлмөрийн Баатар болон түүний найзуудын дэндүү биелэгжүү авирлал яван явсаар өнөөх ганц дэлэн томтой сайлын үнэ болох уул уурхаан Эрдэнэт үйлдвэрийг хайр найргүй сааж бараг л илгээр нь хэвтүүлэх төгссөн байсан бөгөөд уг нь ингэж туйлдуулж байгаад хямдхан шиг үнэлүүлж нүд анчхаас нь өмнө амжаад өөрсөддөө зориулан төхөөрчихье гэж алсуур төлөвлөж байсан байхыг ч баримтууд үгүйсэхгүй байна. Ийм ч бодлогын үр дүнөө үнэндээ муу Эрдэнэт үйлдвэр маань төхөөрөе гэсэн ч тоогоо тослох шүл гарахааргүй болтлоо турж ицсэн байлаа. (1998) оны 1-р улирал гэхэд урдын 20 гаруй жилийн түүхэндээ дандаа л овоо жоцоолсон их ашиг орлоготой ажилдаг байсан Эрдэнэт үйлдвэрийн алдагдал 8.4 тэрбум төгрөгт хүрсэн үнний хэлэхэд тун түгшүүртэй үзүүлэлт байлаа. Тус үйлдвэрээс улсын төсвийг бүрдүүлж байгаа орлогоч 1998 оны ихэнх үе хүртэлх сүүлийн жилүүдэд тасралтгүй буурсаар байжээ. Тухайлбал 1995 онд буюу зэсийн үн дэлхийн зах зээл дээр урд хожид байгаагүй дээд зэгтээ тулж 1 тонн 3,000 Америк долларыг давж байсан ч Эрдэнэт үйлдвэр улсын төсвийн ердөө 22.7%-ийг хаасан хэмээн тэр үеийн тайланд бичигдэн үлджээ. Гэтэл энэ тоо 1996 онд 14.7% болон буурсан бол 1997 онд бүрч доошилж 11.9% болсон юм. Үүнийгээ отхон бэлэг захирал юу гэж тайлбарлаж байсан талаар тэр үеийн хэвлэлийн бах хурлын тэмдэглэл бичгтээ. Эрдэнэт үйлдвэр улсын төсвийн орлогын 40-70%-ийг ч бүрдүүлж байсан удаа бий. Үүнийг тооцох нь харьцангуй ойлголт юм. Зарим жилд бусад үйлдвэр таар ажилласан бол манай хувь өснө гэдэг ч юм уу. Өмч өвчлөөс төсөлт урсан 15 тэрбумыг тооцоход үйлдвэрийн хувь 10% байж магадгүй юм аа. За тэгээд ер нь энэ бол зөвхөн аль өнцгөөс харахаас л болж байгаа юм шүү дээ. Химээж байлаа. Түүний хэлсэнчлэн энэ үнэхээр зүгээр л нэг тооны харьцуулалт төдий зүйл юм бол үйлдвэр хэвийн л ажиллаж байгаа юм байна гэж засгийн газар тайвшрах байсан баг. Гэвч тайвшрах арга байсангүй. 1998 он боллоо. Өнөөх тоонд битгий хуурт үйлдвэр бол хэвийн л байгаа гэд байсан худлаа болж 1998 онд тус үйлдвэр улсын төсвийн орлогын 10.3%-ийг бүрдүүлэх төлөвлөгөөтэй байсан ч эхний 3 сарын байдлаар гэхэд улсын төсөвт юун 5.3 төгрөг нэмэрлэх харин ч бүр 8 тэрбум төгрөгийн өртөө болчихсон байлаа. Үүн дээр мэдээж тэр үед зүүн өмнөд Азийг нөмрөөд байсан санхүүгийн хямрал бүрч нэрмээс болсон биз. Чухамхүү энэ үеэс монголчууд Эрдэнэт үйлдвэр нэмэр болохоос төв болох нь ихслээ. Эрдэнэтгүйгээр амьдрах бодит байдлыг хүлээн зөвшөөрөхөөс өөр аргагүй боллоо гэх мэтийн улс төрчдийн аргаа барсан мэдээллүүдийг сонсох болсон юм аа. Өөрөөр хэлбэл Эрдэнэт үйлдвэр нь өрөндөө баригдаж хэрэгэлсэн захиргааны үнийг ч дийлхэ байгаад тэндээс мөнгө авч чадахгүйгээс улж эрчим хүчний салбар нь гуд татагдан унахад л нойрсож байгаа гүнж гинэтсэрч толгоос ихсэрсэн тэр. Тэгээд тэр үеийн засгийн газар сандран бажигдаж яаралтай хийх амин дэмийн тухай ярьж эхэллээ.
Саяхан л арьс үсэндээ багтаж ядаж байсан сайхан амьтан ийхүү гив гинэт нүднээс гарах төгсний гол учир шалтгаан нь түүнийг ус өвсөөр тортгоос өртөн бэлэн хөхийг нь тасартал шувтарч байснаас болсон гэдгийг засгийн газар хожууч гисэн ойлгосон гэлтэй. Энэхүү ойлгож ухаарсан явдал уг нь 1996 оны шалгалтын дараа тэр үеийн ерөнхий сайд байсан инх сайхнаас үүдэлтэй билээ. Гэвч их хурлын нойрсож буй гүнж царайлаад хөдөлж өгөөгүйгээс ч болсон уу? Эсвэл эрх мэдлийнхээ цар хүрээг ухамсарлан ашиглаж чадаагүй ч юм уу? Ямар ч байсан 1998 онд эрчим хүчний салбараа өрөөрөө татан унгаж улс орныг хямраахын цагт л сая нийгэм шийдвэртэй арга хэмжээ авахар зориулсан хэрэг. Тэр үед Эрдэнэ төлөвлөрөөс төвийн эрчим хүчний системд төлөх ёстой өр 6 тэрбум 362 сая төгрөг. Буряд Энерго компанид мөн эрчим хүчний үнэнд төлөх ёстой өр 4.7 сая доллар болж хуримтлагдсан байлаа. Ингээд энэхүү үйл явцыг инх сайхны ухаарлын үеэс эхлэн товч дурдаад явъя. 1996 он Эвслийн анхны засгийн газрын тэргүүн инх сайхан хувийн болчихсон Эрдэнэ концерны 51% нь эзэмшдэг Эрдэм хэмээх зэс хайлуулах томоохон үйлдвэрийн нээлтэнд оролцохоор анх удаа Эрдэнэ тэмээх том айлд зочлолоо. Тэрээр шинэ үйлдвэрийн тууцыг нь хайчлан өгч ийм их ажил хийж байгаа хүнийг яаж халахав? Ёстой сайн ажиллаж байна хэмээн магтлаа. Тэр хооронд Эвсэл юу хүлээн авч байгаагаа бүртгэх толгойг төрийн өмчөд бүх байгууллага дээр явуулж эдэж ашиглаж асан улсын үйлдвэрийн олон дарганаар халагдаж хэвлэлүүд хар баасан гараг гэх мэтийн шуугаан дэгдэж асангүй. Тууц хаажилсан ёслол магтаалын дараа өнөөх тооллого үргэлжилсээр Эрдэнэ төлөвлөрөөр очлоо. Үр дүн нь юу болсныг урд мэдээлсэн. Инх сайхан сайдч толгоос ихсрэн гайхаж, хувийн сонирхол нь иймдээ тулдал хутгалтчсан тул хөдөлмөрийн баатар сайлчин албан тушаалаас нь өөрчлөхгүй бол байдал сайжрахгүй гэсэн дүгнэлтэнд хүрсэн байна. Монгол улсын засгийн газрын 1998 оны 2 дугаар сарын 20-ны өдрийн тогтоолоос Эрдэнэ төлөвлөрийн ерөнхий захирлын томилтын хугацаа дууссан, үйлдвэрийн үйл ажиллагааны үр ашиг шаардлага хангахгүй байгаа болон хоёр талын хамтарсан комиссийн шалгалтын дүн зэргийг харгалзан хамтарсан үйлдвэрийн зөвлөлийн хуралдаан дээр уг үйлдвэрийн ерөнхий захирал отхон бэлгийг дахин нэр дэвшүүлэхгүй байхыг зөвлөлийн дарга цагаанд даалгасав. Засгийн газар энэ шийдвэрээ мөн оны 2 дугаар сарын сүүлчээр Москва хотод улсан хамтарсан үйлдвэрийн зөвлөлийн ээлжид 26 дугаар хуралдаан дээр танилцуулж Монголын тал уулын баяжуулах Эрдэнэ үйлдвэрийн ерөнхий захирал отхон бэлгийг өөрчилж оронд нь тухайн үед дэд үтсийн хөгжлийн яамны сайдаар ажиллаж байсан нэм давааг томилуулах саналтай байгаагаа мэдэгдсэн байна. Ингээвч хамтарсан үйлдвэрийн зөвлөлийн Оросын тал энэ саналыг хүлээж авахаас татгалзжээ. Зөвлөлийн Оросын хэсгийн гишүүд бидж байдлыг ойлгож байна л да. Гэхдээ хэмээн нэгэн зүйлийг шалтгаан болгожээ. Энэ бол Монгол улсын ерөнхийлөгч Багвандаас 1998 оны 2 дугаар сарын 18-ны өдөр Оросын холбооны улсын ерөнхийлөгч Ельцинд явуулсан нэгэн илгээлт байлаа. Улсын төсвийн 4/1-ийг бүрдүүлж байгаа уулын баяжуулах Эрдэнэ төлөвлөр олон жилийн турш тогтвортой үр ашигтай ажиллаж ирснийг онцлон тэмдэглэхийг хүсэж байна. Эрдэнэ төлөвлөрийн үйл ажиллагаанд дах нааштай ололтууд нь үйлдвэрлэлийг удирдах байгаа ерөнхий захирал, бусад удирдлагын бүтээлч үйл ажиллагаа, Орос болон гадаад түншүүдийнхээ итгэлийг хүлээсэн тэдний нэр хүндийн үр дүн гэж үздгийг эрхэмсэг ноён ерөнхийлөгч танд мэдээлэхэд таатай байна. Эрдэнэ төлөвлөрийн тогтвортой ажиллагааг хангах нөхцөлийг бүрдүүлэх асуудлыг эрхэмсэг ноён ерөнхийлөгч тааж цаашид анхааралтай байлгана гэдэгт итгэж байна. Монгол улсын ерөнхийлөгч Нацгийн Багванд. Улсын маань ерөнхийлөгч нэгэнт хүн л юм болохоор хинтээч санал зөрж болох л доо. Яахав засгийн газрын байр суурьтай ерөнхийлөгчийн санал энэ удаад зөрөөл үз. Иймэрхүү тохиолдол гарч болохыг үндсэн хууль баталж явах үед 700 гаруй депутат маань аль хэдийн тооцоолоод ийм тохиолдолд шийдэх механизмыг нь ч хуулиар зохицуулна гэд заагаад өгчихсөн юм. Тухайлбал үндэсний аюулгүй байдлын зөвлөл дээр асуудлаа тавьж яриад нэгдсэн зөвшөлтсөлд хүрч бодлогоо хамтарч тодорхойлоод явж болох хууль тогтоомжийн бэлэн механизмыг тэрээр огт ашигласангүй, ашиглахыг ч хүссэнгүй. Нэг ёсондоо ерөнхийлөгч Багванд энэ асуудлыг Оросын төрийн тэргүүний өмнө Монгол улсын засгийн газар, Монгол улсын төрийн тэргүүн хоёр заргалдаж очисон байдалтай болгочихсон юм. Ухаандаа засгийн газрын нөхдүүд отхон бэлгийг солих гэж зүтгээд байна. Би солиулахгүй гээд байгаа юм а. Үүнийг Орос ах тааман шийдээд өгөөч гэсэн маягтай. Тэгээд ч тэрээр ийхүү илгээлт явуулсан дараах хуулийн заалтуудыг илт зөрчсөн үйлдэл болжээ. Үүнд Монгол улсын үндсэн хуулийн 33 дугаар зүйлийн 3-т байгаа ерөнхийлөгч Монгол улсын их хурлд болон ард түмэндээ хандан илгээлт гаргаж
чуулганд өөрийн талаар оролцсон улс орны дотоод гадаад нэн чухал асуудлаар мэдээлж саналаа оруулж болно гэсэн заалт. Монгол улсын ерөнхийлөгчийн тухай хуулийн 12 дугаар зүйлийн 8-д байгаа. Монголын ард түмний эв нэгдэл, улс орны эдийн засаг, улс төрийн доктортой байдлыг хангах шаардлагатай гэж үзвэл бусад асуудлаар улсын их хурлд болон ард түмэндээ хандан илгээлт гаргана Гэсэн заалтуудыг тус зөрчижээ. Өөрөөр хэлбэл ерөнхийлөгч илгээлтээ зөвхөн ард түмэндээ болон улсын хурлд л хандаж гаргана гэд заажсан байхад ийхүү гадаад улсын төрийн тэргүүн болон нэгэн аж ахуй нэгжийн удирдах зөвлөлийн бүрэлдэхүүнд илгээлт явуулсан нь яа харахгүй хууль зөрчсөн явдлаа гэж үзэхээс өөр яах вүлээ. Тэрээр би Ельцэнд илгээлт биш харин захиа явуулсан гэж өөрийгөө хамгаалах оролдлого хийж болох юм. Өөрөөр хэлбэл эргэн багванд хинт ч захиа явуулах эрхтэй хувьд хувийн захиаг найз Ельцэндээ бичсэн байж болно. Гэтэл тэрээр ийхүү Ельцэнд илгээлт явуулснаасаа хойш ердөө 2 хоногийн дараа буюу 1998 оны 2 дугаар сарын 20-нд Эрдэнэт үйлдвэрийн зөвлөлийн Орос Монголын хэсгийн гишүүдэд явуулсан илгээлтэндээ Эрдэнэт үйлдвэр Монгол Рус цэгтмэд нэгдлийн үйл ажиллагаанд нааштай ололтууд нь манай хоёр орны харилцан ашигтай хамтын ажиллагаа, үйлдвэр нэгдлийг удирдах байгаа Отхон бэлэг, Бадам сүрэн нарын удирдах арга барил, бүтээлч үйл ажиллагаа нэр хүндтэй шууд холбоотой юм гэдгийг тэмдэглэн хэлэхэд таатай байна. Бийн талаар Оросын холбооны улсын ерөнхийлөгч эрхэмсэг ноён Борис Николаевич Ельцэнд явуулсан илгээлтэндээ онцлон тэмдэглэсэн билээ. Гэжээ. Ерөнхийлөгч Багвандаас Отхон бэлэг захирлыг ийхүү хамгаалж Монгол улсын үндсэн хууль болоод бусад хэд хэдэн хуулийн заалтуудыг зөрчин байж явуулсан эдгээр илгээлтүүд нь дээр өгүүлсэнчлэн Эрдэнэт үйлдвэрийн удирдлагыг шинжилэн томилох асуудал дээр Монгол Оросын талуудын хооронд үл ойлголцох байдал бий болох цорын ганц гол гэж хэлж болох шалтгаан болсон байна. Учир нь тус үйлдвэрийн зөвлөлийн Оросын хэсгийн гишүүд Монголын удирдлагууд дотроо санал зөрөлдөөнтэй байна гэдгээр шалтгаглан Монгол улсын засгийн газрын саналыг няцаасаар байлаа. Манайд мөрдөж байгаа хууль тогтоомжийн дагуу улсын үйлдвэрийн газрын удирдлагыг өөрчлөх асуудал нь ерөнхийлөгчийн биш, харин засгийн газрын бүрэн эрхэд хамаардгаа гэдгийг манай тал тухайн үедээ яаж тайлбарлаад амжилт олоогүй юм. Энэ бүх үйл явцад Оросын тал хамтарсан үйлдвэрийн Монголын талын оролцогч болох засгийн газар тандахдаа яагаад ерөнхийлөгч Багвандын байр суурийг илүү баримталж, илүү анхааралтай хандаж ирсний учир нэг хэсэгтэй л ойлгомжгүй хэвээр байлаа. Нэвтрүүлгийн 3 дахь дугаарт хэлсэнчлэн зөвлөлийн Оросын хэсгийн ахлагч ноён Тюряков өөрөө хувийн болчихсон Эрдэнэт концерны нэг бүрэлдэхүүнд байдаг Шижир алт компанийг Отхон бэлэг Бадам сүрэн нартай хамтран үүсгэн байгуулагдсан болохоор нөлөөлсөн байхыг ч үгүйсэхгүй. Тэр ч байтугай ерөнхийлөгч Багванд яагаад Оросын холбооны улсын Зинда нэгт албан тушаалтантай аж ахуйн шинжтэй асуудлаар шууд харьцахаар шийдэж захиа занаа илгээсэн ч таавар хэвээрээ үлдсэн юм а. Эгээл түүнийг шин тутам ажиллаа мэдэхгүй байхдаа гиндэж нам балдаж дээгийнх нь холгүй бодцоож байсан биз. Гэтэл энэ бүхэн тэмч гэнэн уучраа мэдэхгүйдээ хийсэн ажил биш, харин ч тун нарийн бодож боловсруулсан зохион байгуулалттай алхам байжээ гэдг нь дараах баримтаас харагдаж байна. Үзэгч та бүхний өмнө Монгол улсын ерөнхийлөгчийн тамгын газрын дарга баяраас 1998 оны 2 дугаар сарын 21-ний өдөр буюу Москвад болсон зөвлөлийн хуралдаанаас 2 хоногийн өмнө тус хуралдааныг даргалагч Оросын холбооны улсын Зарубеж Цветметийн ерөнхий захирга Тюряковт илгээсэн загтлын хэсгээс толилуулж байна. Засгийн газрын өчигдрийн хуралдаанаар Эрдэнэтийн ерөнхий захирлаар сайд Нэм Давааг зөвлөлд нэр дэвшүүлэх шийдвэр гаргалаа. Энэ асуудлын талаар албан ёсны шийд бидний гарт хараахан ирээгүй байгаа ч ямар ч тохиолдолд энэ шийдвэрийг хууль ёсны гэж үзэх боломжгүй юм. Учир нь одоо хүчин төгөлдөр үйлчилж байгаа хуулийн дагуу уг шийдвэрийн төслийг урьдчилж ерөнхийлөгчөд танилцуулсан нөхцөлд ямар нэгэн шийдвэр гаргах эрхтэй. Эрдэнэтийн ерөнхий захирлын албан тушаалд нэр дэвшигчийн асуудлыг ерөнхийлөгчөд танилцуулаагүй болно. Үйл явдал ийм л байна. Бид засгийн газрын танхимын дээр дурдсан шийдвэр үйлдэлд үзүүлэх хариугаа бэлтгэж байна. Цагаан сар хэмээх гайхамшигтай баярын яг өмнө энэ бүх зүйл болж байгаа нь харамсалтай. Гэхдээ бид баярыг гутаах зүйл гарахгүй байхаа гэж найдаж байна. Танд ирж байгаа бар жилийн мэд төргий танд эрүүлэнх өөдрөг сэтгэл мөн барын ирж үчийг хүсэн ирээ. Хүндэтгсэн Монгол улсын ерөнхийлөгчийн тамгын газрын дарга Ис Баяр. 1998 оны 2 дугаар сарын засгийн газрын хуралдааны архив үзвэл засгийн газар ээлжид хуралдаанаа 2 дугаар сарын 18-ны 5 гарагт хийж хамтарсан үйлдвэрийн зөвлөлийн Монголын хэсгийн бүрэлдэхүүний тухай асуудал авч хэлэлцжээ.
Энэ шийдвэрээ ерөнхий сайд асан инх сайхан маргааш нь ерөнхийлөгчд биечлэн орж тайлбарлсан байх юм. Тийхүү тайлбарласаар байхад ерөнхийлөгч Багванд ерөнхий сайдад албан тоотоор дахин хандсан нь засгийн газрын танхимын 2 дугаар сарын 20-нд хуралдаж ерөнхийлөгчийн албан тоотыг авч хэлэлцэхэд хүргэсэн байна. Тэр хуралд ерөнхийлөгчийн тамгын газрын дарга Баяр биечлэн оролцож шийдвэр нь маргааш өглөөний засгийн газрын мэдээ сонинд нийтлэгджээ. Гэвч ноён Баяр засгийн газрын байр суурийг биечлэн сонссон атла Оросын талд манай улсын ямар ч хуульд байхгүй ерөнхийлөгчд танилцуулсан нөхцөлд л засгийн газраас ямар нэгэн шийдвэр гаргах эрхтэй гэсэн заалтыг загталдаа бичиж явуулсан байх юм. Үйл явдлыг ийхүү гуйвуулж манай талаар хангалттай мэдээлэлгүй мэдээж Монгол улсын бүх хуулийн заалтыг наривчлан судлаагүй Оросын талын төлөөлөгчдөд засгийн газрын шийдвэрийг болон хуулийн заалтуудыг буруугаар тайлбарлаж улмаар ерөнхийлөгчийн засаглалтаа улс мэтээр ойлгуулахыг эрмэлзсэн нь өөрөөсөө ерөнхийлөгчийн засаглалтаа Оросын талд илүү ойр дот нөлөөтэйгээр тусч тийм утгаар Монголын талтай харьцаж ирсэн нь тодорхой боллоо. Ийхүү одоо хүртэл яагаад явуулсан нь ойлгомжгүй байсан ерөнхийлөгч Багвандын Оросын холбооны улсын ерөнхийлөгч ноён Ельцин дэлгэсэн загтлын учир тайлагдж байна. Ерөнхийлөгчийн засаглалтаа улс мэтээр ойлгуулахыг оролдож түүнийгээ батлахын тулд Оросын ерөнхийлөгчтэй шууд харьцаж байгаа эрх мэдэл бүхий дүр үзүүлж итгэл үнэмшил олж авсан нь тодорхой болж байх шиг байна. Бас нэг баримт. Эрдэнэ төлөвлөр болон Эрдэнэ концернтэй холбоотой асуудлуудыг ухаж төнхөн үдсээр судал онц сонирхолтой олон баримт олдохыг та үзэх болно. Үзэг нэгт нөхдүүд маань тухайн үедээ сэтгүүлчийнхээ зүн таамгаар энд ямар нэг чөтгөрийн гурвалжин шүглжээ хэмээн бичиж байснаас ус барьж авсан бодит баримтыг хараахан олохгүй л байлаа. Тиймдээ ч тухай бүртээ ямар нэг аргаар шийтгэл хүлээж тэгсгээд нятсан дууга хурааж байв. Би ч бас тэдний нэгэн адил болчихгүй тулд энэ талаар нэлээд материал судлан бичиж байсны хувьд сэтгүүлч Ган Түгийг одоо танилцуулах нэгэн баримтын учрыг дэлгэхийг хүссэн юм. Тэгэхээр Монгол улсын ерөнхийлөгчийн тамгын газрын дарга Баяраас хойшлогдсон Зарбац Эдмэд нэгдлийн удирдлага буюу Эрдэнэ төлөвлөрийн зөвлөлийн Оросын эсхийн ахлагчид одоо гэдэг Монгол улсын ерөнхийлөгчийн засаглалтын материал тайлбарлахыг оролдож явуулсан захиан дотор байгаа үг үсгэн тийм үү би биендээ арслан барын ирчүүч өрөөгөөч ч юм те эвэр бүх хэмжээнд санаа зовлтгоо сайхан болно ч гэдэг юм яг их дотн хөвгтэй байгаа нь өөрөө сонирхол дээ. Гэхдээ энэ захиа хаанаас олдсон бэ гэдэг нь хамгийн сонирхол байхгүй. Тэгэхээр баярын энэ тират болж явуулсан захиа зааман Багванд ерөнхийлөгчийн Ельцинд явуулсан илгээл түүний Орос орчуулга гэх мэт маш олон баримт отгон билег захирлын туслах алтан зул гэж эмгтэй байдаг л тэдний компьютерээс олдсон гэдэг юм. Тэгэхээр ерөнхийлөгчийн тамгын газрын одоо ийм албан бичгүүд яхаар отгон билег захирлын хаа байсан тэр Эрдэнэтэд очицсан явж байгаа юм. Наа чи өшөөгөө асуулт байгаа байхгүй. Наа чи өшөөгөө факт байгаа л да. Тэгэхээр энэ зүгээр хаанаас явуулсан бэ гэдэг асуулт нь баримт шууд байгаа юм л гаруулж илээ. Тэгтээ камертай гарах нь нарийнхан ус гарын үсгт болсон юм. Монгол News Media Group гэдээс нэг хаанаас явуулсан гэж байгаа байхгүй. Тэр нэг M25 гэж ярьдаг нэг балдар жуун компани гэж байгаа байхгүй. Тэгээ ямар утаснаас явуулсан бэ гэсэн чинь 31-40-21 одоо зөвхөн цахилгаан холбоос одоо гэдэг энэ утас айлын тариал гэдэг нь одоо ард ирэх юм те биш өнөөдөр сандлын байгаа байлгүй бодвол тийм. А тэгээ хэзээ явуулсан нь гэсэн чинь энэ 2 сарын 21-нд явуулсан ба. Тэгэхээр шөнийн 11 цаг 50 минутанд явуулсан байгаа. 11:50 PM те. Тэгэхээр яг л шөнө мөр хоолгоолд би эндээ бичиж болоод явж исэн байгаа. Тэгээд эндээс ингээ харахад чинь одоо энэ MN гэдэг компаниас энэ бичгнүүдийн их нь очоод Эрдэнэтэд очоод 3 жил харагдаж байгаа байхгүй тий. Одоо сэтгүүлч одоо болд орж байгаа миний хэдэг сэтгүүлч нэг л дээ тий. Одоо энэ маягтайгаар ихэн зохиодог ч юм уу тий. За тэрийг нөгөө Эрдэнэ төлөвлөр хянаад за буруу зүйлсийг застдаг ч юм уу тий. Эргээд буцаад ерөнхийлөгчийн таван газар одоо баталгаажуулаад танк тэмдэгэ дагаад явуулдаг ч юм уу. Нөгөө урд нэг хөвлөд ярьдаг нэг гурван мөр гэж яриад байдаг. Энэ нэг бод тод харагдаж байгаа баримт байж байгаа байхгүй. Гэхдээ бас ганцхан энэ баримтаар хамаагүй шууд ингэж дүгнж арай болохгүй байх л та. Яг зөв үнэхээр энэ баримт олдсон гэдгийг тухайн отгон билег захирлын ажлыг дэмжлэгч төлөөлсөх гэдэг очсон тэр юм шиг нэг ажлын хэсгийн бүгд байсан дэ мэдж байгаа. Жишээлбэл их бол доргон за тэр юм шиг газрын доргоо төвөн за хэл мэдээллийн ажилтнууд байсан тийм үү. За Орхон аймгийн цагдаагийн газрын дэд доргон байсан юм байна. За жижигхэн офицер нь байсан юм байна. За хамтарсан үйлдвэрийн харуулгын албаны доргон Мегар гэж хүн байсан юм байна. За Орхон аймгийн тэр юмчийн төлөөлөгч Бихбатар гэдэг ийм хүмүүс байсан юм байна. Ийхүү тус үйлдвэрийн ерөнхий захирлаар Монголын болон Оросын талууд ямар иргэнэ томилхоо өөрсдөө шийдэж зөвлөл дараа нь түүнийг нэхэн баталгаажуулж ирсэн 20 гаруй жилийн практик зөрчилдөж эхэлсний гол шалтгаан нь манай улсын төрийн тэргүүнээс явуулсан илгээлт байсан юм. Ингээд Монголын талын оролцогчид уламжлалт харилцаагаа хүндэтгээд
аргагүй эрхэнд уг асуудлыг 3 сарын дотор тусгай хуралдаанаар эцэслэн шийдвэрлэх булт хийж энэ хооронд хугацаанд дууссан отхон билег захирал үүргээ гүйцэтгэснээс үүдэх хариуцлагыг хүлээхгүй гэдгээ мэдэгдэжээ. Зөвлөлийн 26 дугаар хуралдаанаас сунгасан ерөнхий захирал үүргээ гүйцэтгэх энэ хугацаа 1998 оны 5 дугаар сард дууссан учраас ерөнхий захирлын үүрэг гүйцэтгэгчийг шинээр томилох шаардлага дахин гарсан байна. Ингээд Монголын тал зөвлөлийн тусгай хуралдааныг зарлан хуралдуулах саналаа 1998 оны 5-аас 8 дугаар сарын хооронд Оросын талд 3 удаа тавьсан боловч мөн л зөвшөөрсөн хариу авч чадсангүй. Монгол улсын ерөнхийлөгчийн зүгээс болон түүний тамгын газраас Эрдэнэ төвлөрийн талаарх засгийн газрын байр суурь авч хэрэгжүүлсэн арга хэмжээнүүдийг тууштай буруушаасаар байсан Оросын тал инхүү татгалзах ганц шалтгаан болсон хэвээрээ байлаа. Энэ зур ерөнхийлөгчийн тамгын газрын дарга баяр Эрдэнэ төлөвлөрийн зардлаар 2 чудаа хилийндээс алхсан байсны баримт сүүлд хийгдсэн шалгалтын үед илэрсэн байна. Тамгын газрын дарга баяр 1998 оны 4-р сарын 17-ноос 25-ны өдрүүдэд Эрдэнэ төлөвлөрийн ерөнхий захирлын орлогч Ганавичевийн тушаалаар тус үйлдвэрийн зөвлөхийн хуваар 5248 Америк доллар гаргуулж аваад Казахстанд айлчилжээ. Монгол улсын ерөнхийлөгчийн тамгын газрын дарга төрийн улс төрийн албан тушаалтан энхэн аж ахуй нэгжийн орлогч захирлын томилд өвөртлөөд хилийндээс алхаж байгааг юу гэж ойлгох вэ? Баяр өөрийгөө ерөнхийлөгчийн Казахстанд хийх айлчлалын бэлтгэлийг хангуулахаар явсан гэж сэтгүүлчдийн гаргаж ирсэн уг баримтын эсрэг мэдэгдсэн боловч ерөнхийлөгч Багванд тус улсад 1998 оны 3 дугаар сард буюу баярыг ийхүү явхаас 1 сарын өмнө айлчилсан байх юм. Гэхдээ энэ бол баярын хувьд Эрдэнэ төлөвлөрийн зардлаар гадаадад айлчилсан цорын ганц тохиолдол биш юм а. Тэрээр 1998 оны 6 дугаар сарын 2-ноос 7-ны өдрүүдэд мөн л Эрдэнэ төлөвлөрөөс 10,940 Америк доллар гаргуулж аваад Бээжин, Алмата, Москва, Улаанбаатарын чиглэлд аялаад ирсэн байх юм. Энэ удаад хинтээ хамт яаж явсныг нь сонсоод дээрх хардлага маань улам лавширсан юм. Тамгын газрын дарга баяр отхон билег ардын эрх сонины эрхлэгч асан Балдорж нартай 6 хоногийн энэ аяллыг хамт өнгөрөөсөн бөгөөд тэд олонний анхаарал татгаас болгоомжилсон нь Улаанбаатараас тусдаа нисч Бээжинд уулзцаажээ. Бээжингээс цааш тэд тувд хамт нэг онгоцны зэрэгцээ суудлуудад тухалсаар аяллаа дуусгасан байна. Энэ нислэгийн талаар өнгөрсөн 100 төвийн хэвлэлүүд баримт нотлогооны хамт хангалттай бичсэн боловч баяр эдгээр баримтыг хуурамч байж магадгүй гэхээс өөр тайлбар хийлгүй тэгсхийгээд өнгөрсөн билээ. Тэд зөвхөн Москвагийн Шереметьевийн нисэх онгоцны буудлаар дайраад өнгөрөхдөө $1533 чулуутсан байх юм. Түүнээс гадна баяр би зөвхөн ерөнхийлөгчийн тушаалаар л гадаа дотоодод явдаг. Тэгээд ч Эрдэнэтийн Балхашмисээс авах өрийн асуудлыг шийдэхээр явсан. Тухайн үед тамгын газрын төсөв хэцүү байсан учраас Эрдэнэтээс зардлаа гаргуулсан хэмээн өөрөө зарлан хийлгсэн хэвлэлийн баг хурал дээр мэдэгдсэн байна. Гэвч харамсалтай нь төрийн алба ажлыг аж ахуй нэгжийн санхүүжилтээр гүйцэтгэх нь авилгалын болон төрийн албаны хуулиар хориглочихсон зүйл үлээ. Үндсэн сэдвтэ эргэн орё. Засгийн газар төрийн тэргүүн хоёр талцсан хэрэлцээр байх зураг. Эрдэнэ төлөвлөрийн үйл ажиллагаа хямралын туйлд хүрч төлбөрийн чадвар санхүүгийн чадах нь ноцтой хомсдолд ороод өрн дүрэгдээд байлаа. 1998 оны 1-р улирал гэхэд үйлдвэрийн гадаад түншүүдэд төлөх ёстой өр 60 сая Америк доллар болсон байсан. Жилийн нийт бүтээгдэхүүний үнийх нь 30% тэнцэж байлаа. Мөн түүнчлэн энэ үед Эрдэнэ төлөвлөрөөр дансандаа ердөө 42 сая төгрөгтэй байсан бөгөөд яаралтай гүйцэтгэх 420 сая төгрөгийн төлбөрийн даалгавар овоорч улмаар тус үйлдвэрийн санхүүгийн өрөөний удаас өрөө нэгсэн түншүүдийн дуудлагыг хүлээн авч зогсоо зайгүй хангинаж байлаа. Иймэрхүү байдал цаашид удаан үргэлжилбэл өнөөх буянтай сайлын үнэ маань нэг мөсөн нүд таних нь тодорхой байсан учраас ерөнхий захирал отхон бэлгийг албан тушаалаас нь дүтгэл зүйлж оронд нь дорилогж явыг томилох шийдвэрүүдээ тэр үеийн засгийн газар болон төрийн өмчийн хороо 1998 оны 8 дугаар сард гаргажээ. Харин энэ үед Эрдэнэ төлөвлөрийн удирдлагууд ажил хүлээлцүүлэх төрийн өмчийн хорооны комиссийн гишүүдийг та нар ямар төр засгийн тухай яриад байгаа юм бэ? Хэн мөнгөтэй нь хөгжим захиалдаг юм? Улсын хурлыг тараахад хэдэн хэрийн мөнгө хэрэгтэй вэ гихчлэнгээр даапалан хөөсөн тухайн үед тэнд байсан сэтгүүлчдийн зарим нь бахархаж, зарим нь халаглан байж бичин нийтлүүлж байсан байх юм. Чухам тэрхүү халуун үйл явдлуудын үеэр юу эсэрэгдэж байлаа да.
захиалгаар хүн зодож байсан ч гэх шиг, хурлыг үүмүүлэхээр тусгай хүмүүс хөлслөн явуулжээч гэх шиг байж боломгүй олон зүйлс ам дамжин яригдж байлаа. Ингээд энэ бүх маргаан бодлооны эцэст байдал туйлын хүндэрч, үйлдвэрийн тогтвортой үйл ажиллагаа алдагдах аюул нүүрлсэн тул засгийн газар хуулиар олгосон эрхийнхээ дагуу арга буюу тус үйлдвэр дээр 6 сарын хугацаатай онцгой дэглэм тогтоосон юм. Гэвч ийхүү онцгой дэглэм тогтоосон засгийн газрын шийдвэр дахиад л Монгол Улсын ерөнхийлөгч Багвандын буруу шаасан эсэргүүцэлтэй тулгарлаа. Тэрээр 1998 оны 8 дугаар сарын 11-нд улсын хурлд явуулсан илгээлтэндээ энэ засгийн газар богино хугацаанд ажиллахдаа төрийн байгууллагууд төрийн өмчийн зарим аж ахуйн нэгжийн боловсон хүчнийг үнэлэлгүйгээр сольж төрийн албыг мэдэгдэхүйц сулруулсан бөгөөд халж солих ажиллагаа үүрэг гүйцэтгэх хугацаанд нь үргэлжилж байна. Улс орны улс төр, эдийн засаг, нийгмийн асуудал хурцтаж ард иргэдийн амьдрал ахуй улам дороотход хүрвэл түүний хариуцлагыг огцорсон засгийн газар биш, харин засгийн газрын үйл ажиллагаанд хяналт тавих үүрэгтэй улсын хурл хүлээхэд хүрэх болно гэжээ. Ийхүү Монгол Улсын засгийн газар болон ерөнхийлөгчийн хооронд Эрдэнэ төлөвлөрийг тойрон үйлсэн хурц маргаан одоо ч гэсэн үргэлжилсээр байгаа бөгөөд энэ завсар цагдаагийн байгууллага хэд хэдэн ноцтой асуудал дээр эрүүгийн хэрэг үүсгэн шалгасан боловч тухай бүрдээ ямар нэг шалтгаанаар хэрэгсэхгүй болж хаагдах зэргээр тодорхой үр дүн гаралгүй өнгөрч байсан юм а. Хамтарсан Эрдэнэ төлөвлөрийн Монголын тал ийхүү учир зүгөө олох гэж ядаж байтал Оросын талын өмчлөлдөх хэсэг хууль бусаар хувьчлагдсан тухай маргаан дэгдэн түүнийг нь хүлээн зөвшөөрөх аргагүйгээ Монголын тал айл 1996 оноос хойш илэрхийлсээр атал түүнийг Монгол Улсын нэгэн иргэн албан тушаалаа ашиглан далдуур нууц захиа явуулах замаар хүлээн зөвшөөрсний улмаас эвслийн бас нэгэн засгийн газар огцорсон явдал боллоо. Ноён наран цацралт энэ явдлаас хойш одоо хүртэл хэний бэлтгэж өгсөн юугээ чи юмн дээр гарын үсэг зурчихснаа огт санаагүй хэвээрээ байгаа бөгөөд ой ухаанд нь баг зэргийн гэмээр саатал орчхоод байхад нь эвслийн нөхд нь ойлгохгүй огцруулчихлаа хэмээн одоо ч гомдолж сонин хэвлэлүүдэд өөрийгөө бараг л эвслийнхний хагаралдааны золиос болчихлоо хэмээн ярилцлага өгсөн хэвээр. Уг нь бурууг бусдаас биш өөрөөсөө тухайлаад тэрхүү гарын үсэг зурж асан үеэл өнөөх алдарт хинээр ховсдуулж байгаад ч хамаагүй санчсан бол засгийн газар нь ч огцрохгүй өөрөө ч дэмий гомдолж байхгүй л байсан болов. Харин саяхан тэрээр гарынхаа үсгийг гів гинт таньж яах аргагүй л миний гарын үсэг мөн байна да. Гэхдээ юу ч дуурайлган хуулж болно шүү дээ. Тэгэхээр миний гарын үсгийг дуурайлгаад хуулбарлчихсан байх хэмээн хэлсэн ярилцлагыг саяхны нэгэн сонинд өгсөн байна лээ. Тийм ээ. Эрдэнэ төлөвлөрийн Оросын талын 49% хөрөнгийг наад захын бэлтээх 8-ны хармаад явдаг гэж хэлж болох мөнгөөр Зарабест сэдмэд авчээ. Энэ явдал бол хамтарсан үйлдвэрийн гэрээний дагуу Монголын талд эхлээд худалдах саналаа тавих ёстой гэсэн наад захын заалтыг зөрчснөөс ахуулаад Оросын талдч ихээхэн хууль зөрчсөн гэсэн маргааныг үүсгэж байгаа сэдв. Монголчууд энэ хөвчлийг мэдээж яасан ч хүлээн зөвшөөрч болохгүй. Гэтэл наран цацралт өөрөө ч мэдлгүйгээр юун дээр ч юм гарын үсэг зурснараа хүлээн зөвшөөрч гэж. Тэрч байтугай Монголын тал мөн иймэрхүү маягаар хувьчлал явуулбал та бүхэн бас дуугүй байгаарай гэд нэмээд бичиж гэж. Ингэж Эрдэнэ төлөвлөр Монголын ч Оросын ч аль аль талд нь бөө маргаан мэтгэлцээний гол объект болсоор ирлээ. Уг нь энд маргаж мэтгэлцээд байх юм огт байхгүй байж болох байсан. Гэвч оролцохгүй байх ёстой хүмүүс хөндлөнгөөс нь оролцоод асуудлыг өөр зүгт хазаалган хэлбэлэхсээр ийм юм боллоо. Үлгэр хэрхэн төгсөхийг одоогор хинч мэдэхгүй байна. Монголын ганц найдвар болсон зэсийн үйлдвэрийг сайн талын үнэ болгон чадварлаг ашиглаж улмаар ядуу даржин засгийн газрыг 2 сая ард түмэнтэй 5 жилийн турш уурьдсан ийм нэгэн өмч ашиглалын хэргийн талаарх баримтын хэлхээс мань 5 дахь дугаараа өндөрлөж байна. Энэ сэдвийг судлан баггүй баримтын дуд сууж байхад харин энэхүү Хөдөлмөрийн Баатар сайлчин маань хураасан сайлсуугаа ёстой л Хөдөлмөрийн Баатар шиг сайн боловсруулдаг аргагүй ажилсан хүн юм гэж бодогдсноо хэлхэн зүйтэй баг. Тийм ээ, тэрээр үнэхээр сайн ажилтан. Даанч сайн ажилтан юм блэ. Харамсалтай нь тэрээр энэ чадвараа улсын томилтоор ажиллаж байсныхаа хувьд улсдаа зориулсангүй. Ийм сайн менежер, улс их орно гэсэн сэтгэл зүтгэлээр ажиллаж байсан бол өдөөд энэ улсын төсвийн өнгө төрх ийм байхгүй ч байсан байж магадгүй. Ийм нэгэн бахархал, ийм нэгэн харамслаар энэ дугаараа өндөрлөе. Дараагийн нэвтрүүлгээр дахин уулзлаа баяртай.